Монгол Улсын 2016 оны хамгийн өндөр чансаатай Эрлиз дээд нас. Ардын хувьсгалын 95 жил үндэснийх баяр наадмын айргийн дөрөв Дүнжин гарав 2016 хаврын төвийн бүсийн уралдааны аман хүзүү, Сэцэн хааны хурал 2016 зүүн бүсийн уралдааны аман хүзүү, 10 хээрийн хурал 2016 Хангайн бүсийн хаврын уралдааны айргийн 3, Төв аймгийн Батсүмбэр сумын уугуул Монгол Улсын манлай уяач Сундуйн Лувсанбалдангийн халтар 13 оноогоор нэгдүгээрт эрэмбэлэгдлээ. Монголын хамгийн хурдан хүлэг 2016 уралдааны түрүү, Эрдэнэт хурал 2016 Хангайн бүсийн уралдааны түрүү, 10 хээрийн хурал 2016 Хангайн бүсийн хаврын уралдааны аман хүзүү, Завхан аймгийн Эрдэнэхайрхан сумын уугуул Монгол Улсын тод манлай уяач Намжил Цэрэнгийн Дашүлзийн цавдир 11 оноогоор 2 дугаарт эрэмбэлэгдлээ. Монголын хамгийн хурдан хүлэг 2016 уралдааны айргийн 3, Дүнжин гарав 2016 хаврын төвийн бүсийн уралдааны айргийн 3, Эрдэнэт хурал 2016 Хангайн бүсийн уралдааны аман хүзүү, Төв аймгийн 100 мод сумын уугуул Давагсүндэлийн Алтанхуягийн хонгор 9 оноогоор 3 дугаарт эрэмбэлэгдлээ. Ардын хувьсгалын 95 жил үндэснийх баяр наадмын айргийн 3, Сэцэн хааны хурал 2016 зүүн бүсийн уралдааны айргийн 5, Төв аймгийн Лүн сумын уугуул Монгол Улсын тод манлай уяач Банзрагчийн Бэлэг Дэмбэрлийн хээр 7 оноогоор 4 дугаарт эрэмбэлэгдлээ. Монголын хамгийн хурдан хүлэг 2016 уралдааны аман хүзүү, Сэцэн хааны хурал 2016 зүүн бүсийн уралдааны түрүү, Дорнод аймгийн Батад сумын уугуул Монгол Улсын алдарт уяач Батжирийн Цэндбаатарын хээр 7 оноогоор 4 дугаарт эрэмбэлэгдлээ. Ардын хувьсгалын 95 жил үндэснийх баяр наадмын түрүү, Говь-Алтай аймгийн Шарга сумын уугуул Монгол Улсын тод манлай уяач Хадмаасангийн Бат Эрдэнийн халтар 6 оноогоор 5 дугаарт эрэмбэлэгдлээ. Ардын хувьсгалын 95 жил үндэснийх баяр наадмын аман хүзүү, Завхан аймгийн Эрдэнэхайрхан сумын уугуул Монгол Улсын манлай уяач Батжирийн Энхболдын хонгор 4 оноогоор 6 дугаарт эрэмбэлэгдлээ. Ардын хувьсгалын 95 жил үндэснийх баяр наадмын айргийн 5, Өвөрхангай аймгийн Баруун Баян улаан сумын уугуул Нацагдоржийн Ганболдын Өсгий цагаан хул 4 оноогоор 6 дугаарт эрэмбэлэгдлээ. Дүнжин гарав 2016 хаврын төвийн бүсийн уралдааны түрүү, Төв аймгийн Сэргэлэн сумын уугуул аймгийн алдарт уяач Лувсандоржийн Дамбадоржийн хамар цагаан зээрд 4 оноогоор 6 дугаарт эрэмбэлэгдлээ. Алтайн хурал 2016 баруун бүсийн уралдааны түрүү, Говь-Алтай аймгийн Жаргалан сумын уугуул Монгол Улсын алдарт уяач Анандын Ариунсайхны хөөрхөн зээрд 4 оноогоор 6 дугаарт эрэмбэлэгдлээ. Говийн бүсийн хурал 2016 уралдааны түрүү, Завхан аймгийн Төлөвтэй сумын уугуул аймгийн алдарт уяач Гомбожавын Баярцогтын өсгий цагаан зээрд 4 оноогоор 6 дугаарт эрэмбэлэгдлээ.